여름인데 싱가도 자롤질자가 이렇게 세도 자롤질자가 지금 무릉 냄지잖아. 이때 수울딘 아론질 눈수울딘데 님이 도르치도 어렵게 징그지 없음. 무슨 말하면 또 곧상 이는 더 문드로 속도 아직이 희잼조사. 자, 이 눈수울딘 님이 도르치도 더 배고도 좀 안 그냥 싱가도 안 그냥 이렇게 세트면. 이렇게 세트면 마치 어떤 수울딘 봐도 더 서 자롤질자가 하겠지. 이제 뜻이 내죠. 이는 엄청 어디 내밀 도시들 뭐 이렇게 사이트가 어떤 도시대 자신 가지고 있는 어떤 도시도 어떻습니까? 아름 진호 따위 선거다 선거도 있으니까. 지금 어찌라서 인밀도 저러지르신 자신 가지고 인 부딪히 나신 사신 그렇게 말가 우린 뒤집지. 저 각축 산호 체득힘 조득힘 보도 어떤 허일만 허 허니건 지금 뭔가 다른 도시고 뒤히 니들은 거의 다루는 시험은 сөхөрч эдийн засгийн маш хүнд цаг үеийг туулах нэ. Бид энийг биднийг энэ тойрч гарахгүй бид энийг одоо сүрч чадахгүй. Тийм учраас энэ 2021 оны энэ эдийн засгийн энэ хүнд үеийг давж туулах за ялангуяа эдийн засаг төсөв тойрсон хэмнэлтийн горимдор Монголын ард түмэн энэ одоо хүнд цаг үеийг эрүүл их яаж туулах вэ гэдэг эрүүл одоо бүх бодлого явах ёстой гэж ингэж бодож байгаа. Тийм учраас ийм хүнд үед түрүүн ерөнхий сайдын хэлснээр одоо засгийн газрын галтгоо за ерөнхий сайдад одоо хамгийн ойр байх энэ бүтэц хэрэглэх газар маш их одоо ачаалал авч хариуцлага авч ажиллах нэ. Тий одоо энийг сануулж хэлгэсэн. Тэгээд ер нь бол яг хэрэглэх газар маань одоо маш олон бүтцүүд функцүүд нэмэгдэж байгаа юм байна. Зүгээр одоо байгаа бүтцийн функцэрээ бол энэ ажлыг давхад бол бас нэлээд хүнд болох байх. Энд дээр бас бодолцох байх гэж санал шүү. Олон асуудлууд давхцлаа. Тэгээд би зүнийг асуулт асуух гэсэн юм аа. Би энэ яамдуудын чиг үүргийг хайгаалын нэг зүйлийг зөв олж харсангүй магадгүй зарим зүйлүүд дотор нь давхар явж байгааг үгүйсэхгүй. Энэ юу вэ гэхээр энэ хин хоол асуудал. Бид мөрийн хөтөлбөртөө энэ асуудлыг оруулсан байгаа. Энэ дөрвөн жил энэ асуудал нэлээ явж болоо гэж ингэж найдаж байгаа. Хэрвээ энэ яваад эхлэх юм бол манай эдийн засгийн бүтц дотор бас нэлээд том орон зай эзэлж орж ирэх ийм зүйл болно. Тэгэд би уг нь гурван төр дэд үтсийн яам дотор хагаад олсонгүй. Яг нэг талаар харах юм бол манай нутгийн төвсөл дээр дайр өнгөрөх транзит тээврэхээр одоо зам тээврийн яам юм болов уу гэдээ харлаа байхгүй байна. Эрчим хүчний яам дотор бас нэмэлт эрчим хүчний их үсрэгэд харлаа байхгүй байна. За гад эрчүүчний сайд таварт ашигтмал төвлийн тухай хуулиар эрчүүчний сайд таварна. Оросын талаас эрчүүчний сайд нуусаар байсан. Хий хоол асуудал гэж нэг төслөөр яам нэрлэхгүй байх л та. За ингээд гişүүд асуулт а за ой үлдэн сайд асуулт. За 2-3 удаа давтцсан учраас би бас энэ дээр тодруулга хийж үзэхдээ хаа гэж бодож байгаа. А хэрэглэх газар дээр ингээд нөгөө бүтэц нэмэгдээд байна гэдэг байдлаар 2-3 гүшүү ярьж байна. Энэ ямар ч тийм зүйл байхгүй. Мэдээлэл технологийн агентлаг, үндэсний хөгжлийн газар ерөнхий сайдын агентлаг байсан. А үнийг л угаасаа хэрэглэх ерөнхий сайдын эрхлэг асуудлын хүрээний бүхэл зүйлд оролцоод явдаг. Энийг та бүхэн бүгдээрээ мэднэ. Энийг л тодорхой байлгах гэдэг утгаараа ерөнхий сайд доошлуулаад хэрэглэх рүү оруулчихж байгаа л ийм л өөрчлөлт болохоос биш. Энэ өөр газараас аваад хэрэглэхтэй авцраал өдр тагэд байгаа юм байхгүй. Харин ч хэрэгтэй байгаа одоо чөлөөт хөгжлийн банкнаас авахлаад бусад одоо чөлөөт шаардлагагүй бүтцүүдийг бүгднийг гаргах бодлого гарч чөлөөт худалдаа авалтын үйл ажиллагаа хариуцсан асуудал бас ерхий сайдын эрхлэг асуудлын өрөөнд зүг үнийг шадар сайд байхын зүйтэй гэдэг байдлаар илүү төвлөрлийг сааруулах юм бодлого барьсан шүү. Энийг яг хэв зүгээр нөгөө хоёр шадар сайдтай байна гэдэг ийм нийгмийн хүлээлт үүсээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуйлтаа явжгаад энэ нь байхгүй болчихлоор одоо энэ асуудлууд ингээд хэрэгтэй ирээд байгаа юм а гэдэг байдлаар зур харагдаад байгаа юм магадгүй тэрнээс шинэ өмнө байсан зүйл доошоогоо нэг шат огцож байгаа ийм зүйл байгаа юм шүү. За өөр бас нэг зүйлийг бас тодруулж хэлхийг хүсэж байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль Монгол Улсын урт хугацааны хөгжлийн төлөвлөлтөн дээр аль алин дээр нь одоо ажлын зэрэгт өмнөх парламентэр би ажиллаж байсан, Бямцат гүшүүн ажиллаж байсан, Санж Метүү гүшүүн ажиллаж байсан. Энэ бодлого төлөвлөлт хууль хэвээрээ хэрэгжинэ. Гагцхан энэ одоо ерөнхий сайдын хувь хоёр шатар сайдтай байх нь бол зохимжтой биш юм аа.
нөгөө талаараа бид нар эдийн засаг хүнд байгаа энэ үед эдийн засгийн хөгжил яриад сангийн яамыг хуваагаад гадаад яамыг хуваагаад хэрэглэхийг хуваагаад шинэ юм одоо яам байгуулах нь цаг хугацааны хувьд амаргүй юм сорилтонд орж магадгүй маа. Тийм учраас бэлтгэл ажиллагаа хангахад 4 жил шаардлагатай. Ингээд дэлхийд дээр байгаа цар тахал болон бусад асуудлыг тогтворчтал засгийн газар тогтвортой бүтцээр ажиллах нь зүйтэй юм а гэж үздэн. Тэрээс хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хэрэгждэгээр хэрэгжинэ. А зөвөр энийг уйлдуулаад бэлтгэл ажиллагаа хангахад заавал хоёр шатар сайдтай байх уу? Заавал яам байх уу гэдгийг л хязгаарлаж байгаа юм асуудал юм шүү. Энэ нь асуулт гүшүүд та бүхний анхдугаар чуулган дээр ерхий сайдыг томилцоход хилжсэн аль болохоор химнэх, аль болохоор одоо байгаа бүтэц зохион байгуулалт дотроо авч явах, аль болохоор одоо эдийн засгийн хүндрэлийг даван туулах гэдэг философи нь өмнө талдаа үйлчлж байгаа учраас бас ингэж орж ирж байгаа юм шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За гүшүүд асуулт асууж